Баярлаа. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз гээд энэ нэг том айл. Монголчууд бүгдээрээ л хардаг, бүгдээрээ мэдээг нь үздэг ийм том байгууллага. Үндэсний зөвлөл гэдэг ийм байгууллагатай. Тэгээд энэ байгууллагт бол би бас өнөөдөр орж ирж байгаа хүмүүс нь бол тийм энэ салбарын бүгдээрээ мэддэг ийм хүмүүс орж ирж байна гэж ингэж бодож байна. Аа, дээрэс нь өнөөдөр энэ хүний эрхийн өдөр арчлалынхан бас нэг баяр тэмдэглэдэг ийм өдөр. Тэгэд энэ өдөр бас Монголын үндэсний радио телевизэд ажилладаг хүмүүс ингээд эрхээ эдлээд арчилсан Монгол улсын иргэний хувьд хэвлэлийн эрх чөлөөнийхөө эрхийг эдлээд үг хэлсний төлөө баригдаж хоригдож байцаагдж байгаа. Тэгээд ийм юм байгаа. Тэгэхээр манай энэ үндэсний зөвлөлийнхэн за магадгүй энд орж ирж байгаа хүмүүс ингээд томилогдно. Тэгэхээр хамгийн гол нь энэ нэг дуу хоолой, ард түмний дуу хоолой болох энэ ажлаа маш сайн хийгээрээ. Өнөөдөр ингээд бас орж ирж байгаа усууд донд ингээд Цэсэн, Наранбаатар, Батцэнгэл гээд ингээд хин чарсан яг энэ салбарынхаа эдис болчихсон ийм хүмүүс орж ирж байгаад нь бол би бол баяртай. Тэгэхээр энэ хүмүүс ингээд томилогдох байх. А, хамгийн гол нь томилогчод ажлаа сайн хийгээрээ. А, дээрэс нь энэ сүүлийн үед маш их хавртаад хэцүү болоод байгаа энэ эрх чөлөөнүүдээ тэр дундаа хэвлэлийн эрх чөлөө, хүмүүсийн одоо үг хэлэх эрх чөлөөний эндэр байх, Монголын ард түмний үг хэлэх эрх чөлөөний эндэр байх гэдэг энэ тал руу нь маш сайн ажлаа бүгдээрээ хийгээрээ гэж хүсье. Амжилт хүсье. Тогөл